цаана уу? За өнөөдөр та бүхэнд одоо 100 өрөнд дулаан цаг болж 100-ны цаг ирж байгаатай холбоотойгоор аял зугаалгаар их явдаг. Тэгэхээр аял зугаалгаар явхдаа хүүхдүүдэд авч явахд өтний яла хүүхдийн нүдэнд юм уу та бүхний нүдэнд одоо өтөө цацхад ямар арга хэмжээ авч болохгүй вэ? Ямар арга хэмжээ авч болох талаар цаан зөвлөгөө өгье. За ер нь бол манайхан бол их олон одоо янз бүрийн арга хэрэглэдэг л дээ. Нүдэнд нь одоо сүүд усаах, эсвэл одоо мах тавих, нойтон мах тавих, мөн одоо хамрын тамхи гэдэг нүдэнд нь хийх гэх мэтчлэн. За эдгэр маань ер нь бол нүдийг гимтэх аюултай, дээр нь халдвар орох аюултай. Одоо өөрөө өт маань одоо маш хортой, хор ялгаруулж байгаа. Тэгэхээр энэ сүү болон мах одоо нойтон мах тэр мөн одоо шээсээ нүдэд авах зэрэг нь халдварыг улам одоо дамжруулах одоо өтийг цааш нь одоо нүд рүү нэвтэрч орох ч юм бусад юмд нь одоо нөлөө үзүүлдэг учраас энэ аргуудыг хэрэглэж болохгүй. Ер нь бол урсгал усаар нүднийг дотроос нь гадагш нь их урсгал усаар сайн угаах хэрэгтэй. За мөн болтер хар даав угаар юм уу одоо хар альчуураар нүдэнд нь одоо орсон байгаа өтийг одоо нааж одоо түүж авах боломжтой байдаг. Одоо хэрвээ одоо таны ойрхон эмнэлэг юм уу ямар нэг эмнэлгийн байгууллага байхгүй тохиолдолд одоо богино хугацаанд урсгал хүүтэн усаар нүдний сайхан угаагаад за тэгээд ийм хар альчуураар цагаан альчуур болохоор нэг өт маань түгтж байгаа хэсэг нь бүр мэдэгдэхгүй учраас хар өнгийн даавуугаар альчуураар нүднийх нь одоо нүдэн дотор одоо өтийн одоо нэгсэндээ ингээд нааж түүж авна гэсэн үг. Хэрвээ эмнэлэг ойрхон байх юм бол яаралтай эмнэлгийн байгуулт үзүүлж та эмчээр одоо нэг одоо орсон өтөө юм хэрэгтэй түлгэж авах шаардлагатай байдаг. Тэгээд эмч та бүхэнд одоо энэ тусаалга бичиж өгнө. Тэр тусаалгыг зааврын дагуу тусаах шаардлагатай болдог байгаа.